Тэгээ би ярихгүй бол миний тахинд байгаа мэдээлэл гарч ирэхгүй шүү. Тэгээ яг тийм. Тэгэхээр зэрэг орчлонд хүртэл өөрт нь мэдээлэл байна. Одоо шинжлэх ухаан цэцгийг судлаад цэцгний тухай бүх юм гаргаад ирж байна. Оо, тэгэхдээ тэндээ талд нь очиод нэг уулыг судлаад уулын тухай бүх юм. Нэг одыг судлаад бүх юм. Тэгэхээр тэр навч цэцэг, уул, ус, од, нар, сар бүгд төр өөрөө мэдээллийн сан баг. Яг тэр шиг энэ бүх мэдээллийн санг нэгтгсэн том глобал ерөнхий нэг мэдээллийн сан байна. Тэрийг л монголчууд мөнх тэнгэр гэж хэлсэн байна. Түүнээс биш, мөнх тэнгэр гэдэг бол ид шид далд хүч шүтлэг биш л, ерөөсөө биш. Мухарсүг бүрч биш. Тэгэхээр Чингис хаан мөнх тэнгэр гэжсэн, мөнх тэнгэртэй харьцаа тэндээс мэдлэг мэдээлэл аваад ашиглажсэн баг. Тэгэхээр өнөөдрийн хүн төрлөختөн цаасан дээр хараар өчтсөн хэвлэмэл ном уншиж мэдээлэл авч байгаа. Интернэтд орж уншиж мэдээлэл авч байгаа бол монголчууд мөнх тэнгэр гэдэг орчлонгийн мэдээллийн санг уншдаг. Байгаль ихтлэхэд байгаа өвс ургамал, нар сар од бүгдийг уншиж мэдээлэл авдаг. Тэрүүгээрээ мэдлэг хийж амьдрал ахуйгаа авч явсан байх. Тэгэхээр би мөнх тэнгэртэй холбогдсноор мэдээлэл авч байна. Энэ мэдээлэл авснаар би орчлонгийн тухай бүхэл цул мэдлэгтэй болчихно. Цэвэр мэдлэгтэй болчихно. Ингэснээрээ миний сэтгэн бодох, сэтгэн бодсныхоо хэрээр хийж бүтээх энэ чадвар л нэмэгдчихэ. Тий. Түүнээс энэ бол иж биш. Энэ бол далд хүч биш. Тий. Ер нь одоо за энэ байдлаараа ер нь Монгол улс одоо монголчуудын нөгөө мандан бадрлын үе хэзээвэ гэдгийг хүмүүс их сонирхдаг л да. Тэгэл энэ цөвн цагч гэж нэрлэдэг байгаа хямралын үе, завсрын үе гэдэг байгаа. Энэ үе ер нь хэдийн хүртэл үргэлжлэх вэ? А монголчууд одоо тэр сэргэн мандах үе, монгол жинхэнэ монголоо олох тэр үе одоо хизээ гэдэгт та итгэдэг вэ? Ер нь аа мэдэхгүй. Энэ төр засагт байгаа энэ барууны юугаар дагнцсан, ийм дагнцсан мэдлэгтэй, дагнцсан сэтгүүтэй, дагнцсан зүрх сэтгэлтэй хүмүүс болвол энэ төр засгаас орон зайга тавьж өгч оронд нь хосолсон мэдлэгтэй, хосолсон сэтгэхүйтэй, хосолсон зүрх сэтгэлтэй ийм одоо хүмүүс орохгүй бол энэ сэргэн мандал бол дашин шиг болох байхаа. Гэрэлд ирээдүй харагдахгүй шүү дээ. Одоо ингээд хүн нам гараад ирэн, хүн нам дээр байгаа залуучууд бүгд барууны үзлээр амтлаар хөгжчихсэн. Тэгэл одоо эднэрийг өдөр залж байгаа усууд нь ямар байна? Тэгэл одоо өнгөрсөн хавар би фэйсбүүкээс уншижсэн. Манай хүн нам л 16 онд сонгуульд орохгүй. Бид нар зүгээр бэлдэж байгаа, өөрсдөгөө бэлдэж байгаа, бэлтгэл хангаж байгаа, цэстаа мундаг төлгөөтэй болж байгаа 20 онд орно гэдээ фэйсбүүк дээрс би уншижсэн хүн намын мэдээ. Тэгсэн чинь одоо яаж вэ? Нэг хүнээ 750 мянган төгрөгөөр цалинжуулаад сонгуульд орохгүй бэлдэж. Тэгээ ер нь бол Монгол Ардын нам, Арчил нам хоёрын бол ерөөхдөө нэг пенсэн дээр гарчих шүү дээ одоо. Тэгэнгүүт л оронд нь орон зайн хаосроод эхлэнгүүт л энэ хүн нам эзэлдэг гэж гарч ирж гэнэ гэж би хараад байгаа байхгүй. Хов хүний хувьд бол тэгэхээр нэг иймэрхүү хүмүүс л ингээд нөгөө ара араас ухсаал гараад ирвэл хитэн тэр бүм өөрчлөөт ч энэ өөрчлөгдөхгүй. Монгол улам өхөл рүүгээ яв. Өөдөлсөн ч нэг эдийн засаг мөнгө санхүүгийн төвшөнд л өөдлөх ба. Тэгэхээр нөгөө талд нь бол тэнгэрийн цаг ирээд идэг тий. Орчлон хорвоо энэ дэлхийн ертөнцийн энэ амьдралыг чөтгөр бүгд чөтгөр өдөрдөжсэн. Тийм 2000 жил өнгөрлөө. Өнгөрөх гэж байна. Одоо нөгөө тэнгэр буюу гэрэл өдөрддөг. Тийм цаг ирэх гэж байна. Тэгтэл одоо хүмүүсийн тарих оюунд байгаа зүрх сэтгэлд байгаа хогийг цэвэрлэнэ гэдэг хамгийн хэцүү. Хаа хэцүү цэвэрлэхэд хамгийн хэцүү хог бол хүмүүсийн тарих оюуны эн мэдлэггүй харанхуу байдал. Одоо хүн болгоо яриад байдагтэй болохгүй ээ энэ далны. Одоо үнэхээр болохгүй юм шүү гэдэл тэгэддэг. А тэгэл сонгуулаа өгдөг маргааш нь тусаал харахаар нөгөөдхөө сонгоцсон. Сонгоцсон. Тий. Тэгэхээр ямар арт хүм байна, тийм төр зэсэг байна гэж. Өнөөдөр 3 сая арт хүм өнөөдөр өөрсдөө яг энэ 76 шиг ийм дорой буура, ийм хотл урмаг юм хийдэг, хүлэн зөвшөөрдөг болцсон учраас бидний сонгоод байгаа хүмүүс тийм л төлөвлөлт тэнд очиж байгаа байхгүй. Тэгэхээр энэ 3 сая арт хүмүүнийг соён гэгэрүүлээд, тарих оюуны мэдлэгээр соён гэгэрүүлж мунхаглаас гэтлгээд, зүрх сэтгэлийн энэ харгас догшин ширүүн юмнаас одоо хатуу ширүүн юмнаас гэгэрүүлээд авраад нинжин зөөлөн болгоод хайр инэрлтэй болгоод энэ хүн шиг хүн болгоод тавихгүй бол энэ төр засагт хүн шиг хүн очихгүй. Улам л шунал ихтэй, улам л альвин тийрэн, улам л эвдэрсэн. Одоо энэ хідээсээ ч илүү эднэр чинь төрүүч байхгүй. Одоо дараа үеийнх нь идрас хийж илүү шунал одоо эвдэрсэн хүмүүс гарч ирнэ. Тэгэхээр бүр л аюултай юм гоо явах гээд байгаа. Тэгэхээр миний одоо өдийн уултал манай академи хийж ирсэн соён гэгэрүүлэх ажлууд бол яг л энэ 3 сая ард түмний тарих сэтгүүд гэрэл тусах гэж л хийсэн ажил. Харамсалтай нь туссан гэрэл нь их баг байна. Яг нь тусчээ.
үгүйсгэж болохгүй туссан байна. Тэгтээ туссан гэрэл нь дэндүү баг байна. Нөгөө л хүмүүс шуналтай, хоёул тачаалтай, шунал тачаалтай, нөгөө л алдар нэр өөцөлдөг, алуун тушаал өөцөлдөг, мөнгөнд тодтолдогддаг, шалэг завхаадор бие дэвсч гэдэг. Яг хэвэр биш үү? Өөрчлөлтөө. Улам л газар аваад, улам л залуучаад байна. За ингээд бид хоёрын ярилцлага энэ үрээд өндөрлөж байна. Энэ амралтын өдөр бидний урилгыг хүлээ авч хүрэлцээрсэн танд их баярлалаа. Тэгээд танд амжилт хүсье. За баярлалаа. Та бүхний цаашдын ажилд сайн сайхныг хүсье. За баярлалаа.